Бага насны хүүхдийн хөгжлийн цогц шийдэл. 2-оос 5 настай хүүхдтэй эцэг эхчүүдэд өгөх зөвлөгөө. Таны хүүхэд танай гэр бүлийн толь. Хүү охин тань харагдах байдлаараа аав ээжтэйгээ адилхан ч байж болно, үгүй ч байж болно. Хамгийн гол нь хүү охин тань таны үйлдэлийг даган дуурайдаг гэдгийг хэзээ ч мартаж болохгүй. Та толинд хараад өөрийнхөө нүүр царай, хувцлал зэргийг хянан засаж, тохируулан зохицуулах боломжтой. Мөн хүүхдийнхаа зан үйлдэлийг хараад өөрийн зан үйлдэлийг харах, хянах бас засах боломжтой. Аав ээж хүү охиныхоо яриаг анхааралтай сонсож, асуултанд нь төвөгшөхгүй хариулдаг. Хэн нэгэнд чин сэтгэлээсээ тусалж дэмждэг бол таны хүү охин таныг анхааралтай сонсож, тантай чин сэтгэлээсээ ярилцах төдийгүй тусламж хэрэгтэй хэн нэгэнд тусалдаг, дэмждэг нэгэн болно. Энэ бүхний эхлэл суурь нь 2-оос 5 насанд бүрэлдэнэ. Орчин үеийн аав ээж хүүхдээ сонгодог хөгжим сонсдог, ном уншдаг, амжилттай суралцдаг, амьдралын зөв дадал зуршилтай эрүүл хооллодог байх зэргээр сайхан бүхнийг хүүхэддээ хүсч хүлээдэг. Гэхдээ энэ бүхэнд аав ээж та өөрөө дагуулж үлгэр дуурайлал болох учиртайг мартаж болохгүй. Хүү охин тань таны заасан бүхнийг сурч, хэлсэн бүхнийг биелүүлэх боломжгүй. Харин санаандгүй хэлсэн үгийг тогтоох, хяналтгүй хийсэн үйлдэлийг дуурайх, дадал болгох боломжтой гэдгийг санаарай.